Өнөөдөр бид нар Овоо толгой Resource компанид дөрөв дахь удаагийн EX 1200 экскаватораа амжилттай угсарч хүлээлгэн өгч байгаадаа маш баяртай байна. За, EX 1200 экскаватор болон Hitachi-гийн бусад техникүүд маань Овоо толгой Resource компани өдөр тутмын үйл ажиллагаа бага зардлаар өндөр бүтээлтэй ажиллаж, хамгийн гол нь аюулгүй ажиллана гэдэгт бол бид нар итгэлтэй байна. За, манай Овоо толгой Resource компани маань Эрдэнэс таван толгойн цанхийн баруун уурхайд хөрс олборлолтоор одоо 5 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Ингээд Овоо толгой Resource компани нийт хамт олондоо амжилт хүсч маш баярлалаа. За, тэгээ хамтран ажилладаг Таван богд Construction Machinery компани хамт олондоо бүгдэнд нь баярлалаа гэж Овоо толгой Resource-ийн хамт олонны зүгээс та бүхэндээ.